Арал дээр байна шүү дээ. За, Koh Samui хоёр дахь өдрийн өглөөний мэнд, бид хэд загасчдын арал дээр байна. Fisherman Village. Яг л загасчдын арал биш гэж хэлэх гээд байгаа юм шиг ард нэг хүн загас бариад байж байгааг та бүхэн харж байгаа байх аа. За, энэ онгоцонд суугаад бид хэд Koh Phangan руу явна. Тэгээ өнөөдөр бүтэн сартай шөнө Full Moon Party-гаараа дэлхийд алдартай Koh Phangan арал дээр бид нар Full Moon Party-г зорьж очино. За, энэ Koh Phangan Koh Samui хоёрын хооронд ийм жижиг онгоц ингээд цаг цагийн зайтай явчихдаг юм шиг байна. Энэ болохоор одоо Koh Samui-гаас ирсэн хүмүүс бууж ин тэгээ энэ ч одоо бид буцаж суугаад Koh Phangan руу суух юм шиг байна. Очиж харцгаая, үзцгээе, сонирхоцгооё, мэдэрцгээе, бас бүжиглэцгээе. Солиотой. За, чи билет авах гэж байна уу? Тийм ээ. Одоо эндээс Панган орох билетээ бичүүлж байгаа. За. Таиланд халуун нэг шейк ууж давцгаая. Бэлэн бэлдсэн байгаа жимсээ хөргөгчиндөө хадгалж байгаад шууд миксдээд өгдөг байх нь. Enjoy, sir. Thank you. Have a nice day. Онгоцонд суух гэж байна уу? Аймар гоё юм. Có tàu. Okay, let's go. Яа, нэлээ аймар бүдэрж шүү. Аймар халуун байна. За, 20 минутын дараа Ко Панганд манай онгоц ерөнхийдөө дүүрчлээ. Дотор ер нь байгаа хүмүүсийн ихэнх нь европчууд байна шүү. Мөнгө өргөж байгаа, шоудаж байгаа европчууд байх шиг байна. Full Moon Party нугасаа нэлээ алдартай юм байна лээ. Тэгээд дэлхийн өнцөг булан бүрээс бас хүмүүс ирж тэр шоу руу явдаг юм байна лээ. Эдгээр хүмүүс бас тийшээгээ зорж байгаа байх аа. За, ирсэн. Thank you. Энд чинь аягүй энэтхэгүүд явж байна. Энэтхэгүүд аягүй их холмостой юм аа. Хажуугаар явсан чинь бас аймар биш шүү. Одоо явж машин түрээслэх байх аа. Явцгаая. За, Ко Панганд урд нь нэг удаа ирж байсан ноднин яг 4 сард биш 5 сард юм уу? Надад бол яг нэг юм Читагийн жижигхэн яг Читагийн мап шиг санагдсан. Голоороо ингээ зураатай нэг замтай тэгэл ингээ тойроод ийм далай арал шүү дээ. Бид чинь арал дээр байгаа шүү дээ. Хааныхын зураг хаасаагүй байгаа биз? За, машин мопед түрээсийн газар ирсэн байна. Хэд гэж байна? Аа, мотоцикл түрээсийн үнийг харцгаая. За, энэ жижиг бол ингээд те өдрийн 20 мянга байд юм байна. 200 бат гэхээр за ингээд доошоогоо 1000 болж гин. Өдрийн 50 мянга, өдрийн 100 мянга гээд янз янзаараа байна. Машинууд бол өдрийн 180 мянга, 230 мянга, 230 мянга гээд бас янз янзаараа байна. Бид эндээс ямар ч байсан машин түрээслэх ах шиг байна. Тэр цагаан машиныг түрээслэх гэж байна. Өдрийн 120 мянга болно гэсэн. Нойд орохдоо 22 мянган төгрөг төлж байж нойд орох нь байна шүү. Түрүүний миний заагаад байсан машин бид хэдийн түрээсийн машин биш байсан байна. Бид хэдийн машин энэ байна. Golden Hills Resort. За, Ко Панган такси байхгүй тул машин эсвэл мопед түрээслэнэ. За, бид хэдийн ямар ч машин түрээсэлжлээ. Golden Hills Resort. Одоо энүүгээр яах ч вэ? За, одоо шигшгээр яваад гоч. Энэ комед энэ хэр ойрхон? Одоо ер нь 4 минутын зайтай. Ойрхон тийм. Golden Hill Resort ирлээ. Энд чинь найзууд байгаа юм шиг байна. Олцгооё. Сайн уу? За, юу байна? Э юу байцгаана даа андууд минь. What's up, man? What's up, man? Mr. Jackie. Hi, vlog. What's up, man? Сайн уу ингээ? Сайн уу? Чамайг сэлжиж яваа. За, ийшээ явах гэж. За, юу вэ? За, юу? What's up, man? What's up? Э, за, сайн уу да. За. Яа, нүд рүү бас харагдчих. Сайхан амарж байна. Хой, сайн уу? За, сайн. Оо, сайн сайн. What's up, man? За, юу байцгаана? Андууд аа. Таиландд ингээд андуудтайгаа уулзах гэж. Vlog юм уу? Yeah, аяллаа. Hi, vlog. Ингээд аялаад явж байна. За, юуны vlog вэ? Энэ зүгээр аяллын vlog. Үү, ганаа анд гоё явж штэ. Баруун эрэгтэй те. Баруун эрэгтэй байдаг юм гоё. Golden Hill гэдэг resort байгаа. Бид нар энд. 3 хоног болоо чинь сайхан амарч байна. Сайхан нийт хэд хоног боллоо? Нийт 6 хоног байгаа. 6 хоног. Тэгэхээр 3 хоног болчихсон байна. Өнөөдөр чинь full moon party тий. Ее, энэ 17 оны зөв өдрөө ирж. Тийм ээ, энэ ч бид нар өнөөдөр түрийвчээ даллана. Бүтэн сартай болохоор. Энэ Монголиа би бас яг. Эй, за ингээд Ко Панган арал дээр байна. Таиландын хаант улсын бас нэгэн гайхамшигтай өвөрмөц арал байгаа. За тэгээд энэ арал дээр миний хойно Монгол гэр байна. Манай харж байна уу? Вау, тэ. Та бүхэн бас юу Монгол гэр вэ? Яаж энэ одоо Монгол жуулчны бааз ажиллуулад байгаа юм бэ тэр тэ. Монгол Таиландын ийм гоё юм соёлын солилцооны одоо гоё үр дүнд тэ ийм газар ийм байгууламж үүсэж байгаа. Тэгээд хөгжиж байгаа. Тэгээд энд бол одоо манай монголчууд маань заавалчгүй энэ гэрээрээ бас зочилж тэ ирж цай ууж одоо гардаг байгаа. Одоо жилээс жилд ирдэг монголчуудын маань тоо бас ихсэж байна Ко Панган арал дээр. Тэгээ энэ арал одоо яагаад ийм өвөрмөц юм бэ гэж би бол хоёр дахь удаага ирж байгаа. Энэ арал бол өөрөө их одоо сайхан үзэсгэлэнт тийм одоо юм байгальтай. А дээрээс нь энд маш их одоо гоё юм шоунууд болдог. Хөгжмийн шоунууд, фестивалууд. Тэгээд одоо бясалгал, одоо өөрийгөө эмчлэх, гэгээрж байгаа ч гэх юм уу те. Тиймэрхүү community байдаг юм байлээ. Тэгээ манай UB Comedy-гийн хамт олон бас яг энд хамт аялж байгаа. Тэгээ манай Malpedia те маш олон гоё уран бүтээлчд бид нар ингээд олоолаа бараг 20 30 хүн энд байх шиг байна монголчууд маань те. Зя. Тэгээ шууд дээшээ. Хаяагаа сөхчихсөн. Айгуу сайхан сэрүүхэн. Damn, би ч одоо Монголд байна уу? Таиландд байна уу? Хоймортой тугаа тавьчихсан. Өннийхээ цаана. Тооны дээр тооноос юу өвлөгсөн байна? Нум сумаа тавьчихсан. Энэ яг монгол хүн амьдардаг юм шиг байна те. Тэгээ энэ чи яг ямар учиртай юм бол доо. Таиландд монгол гэртээ орж ирнэ гэдэг бас гоё юм шүү. Манай монгол гэр чинь халуун хүйтэнд аль аль нь тохиромжтой те. Хаягаа сөхөл бүр сур байна уу да, тийм биш. Ингээд хортой. Доороо шууд юм хөндий байна. Тэгээ ингээд торлоцсон энэнгүүрээ нэвт салхилна. Хаяагаа сөхчүүл. Таиландд бол 24-д бол хаяагаа сөхөх байх тийм ээ. Ко Панган дээр Монгол гэрээс мэндчилж байна. Йо йо. Панганы шөнийн гудам. За баахан гэрэлтсэн хүмүүс шоудах юм байна л да далайн эрэг дээр. Такси юм байна. Full moon party руу 20 мянгаар ордог юм байна. Таксаа зүүжлээ. Ой. Hello. Энэ ингээ бүр амар ингээ зарж байна. Оо, салаатай. Баахан нэг хүн байна. Ер нь ингээ далайн эргээ тойроод тэр чигээрээ шоу байна. Full moon party. За найзуудыгаа хаанаас яаж олно? За энд бол үнэхээр гоё юм байна. Бүтэн сарны дор далайн эрэг дээр те. Далайд хөлөө дүрээд. Оо ямар гоё юм бэ. За гаруул шууд ижэнэ шээшт юм байна өө. Далай руугаа сайхан ингээ сарчт юм байна. Тэгээ зарим нь ижэнэ сэлээд байт юм байна. Яг бүтэн саран доор наран шаралгын эрэг дээрээс комедиан Баяраатай бас Очироотой хамт энэ чинь ингээ зогсож байна. За орой минь ээ. Орой минь ээ. Эндээс сар маш гоё яригдж байна. Ер нь бол нөгөө нэг манай нөгөө нэг талбай малбай дээр ч юм уу цэнгэлдэх дээр толон тололдог гараад эн чинь ирвэл бол цөм баяжгал юм байна. Харин тэгээ энэ бол ёстой галзуу шааж байна те. Аймар бизнесүүд явж болохоор байна. Анх удаага ирж байгаа хүнд өгөх өөрийн яг алтан зөвлөгөө. Зөвлөгөө. Ганц зөвлөгөө юу? Нарны тосоо сайн аваарай. Окей. Я болоо. Окей. Явж бүжгэлцгээе, галзуурцгаая. Welcome to Thailand.. Жаки bro бас хоол харсан чинь юм идмээр санагдаж байна уу? Яг хэдий ингээд юм идсэн боловч өөр хоолнууд ингээд сонгоод сонирхолтой санагдсан юм байна. Тэгээд бас идчихвч юм шиг те. Бас гоё байна те. Сайхан байна. Тэгээд ямар ч байсан тэгээ бүгдээрээ гоё байцгаая найзтай. Яг жоохон дээр үеийн те ностальжи хүн болгоны мэддэг дуунуудаараа бар болгон өөрсдөө хамгийн чанга дээр нь тавиад хүмүүсийг өөрсдийнхөө хэсэг рүү татаад л далай руугаа шээгээд л жинхэнэ зугаацах гэж ирдэг байна залуучууд бол энэ ч. За юу байна? Тайвандаа энэ хавиар чиллэрэл байж байна даа. Оо энэ чинь ёстой мангар олон тайзтай нэг далайн эрэг дээрх play time шиг л болдог юм байна. Таиланд ямар санагдаж байна даа авсаа? Анх удаа гарч байгаа болоо. Би анх удаа ирж байгаа бас үнэхээр яг арал болохоор яалч гоё юм байна юм шиг лэг. Би нааш ирэхдээ нэг юм динозаврын баримтат кино үзсэн байсан байхгүй. Тэрэн дээр яг нөгөө динозаврууд нэг юм чиглэг ийм арал дээр ер нь ихэвчлэн амьдардаг. Тэгээ одоо яг энэ чи ирж үзсэн чинь яг нэг динозавруудын амьдарч байсан газар ирсэн чинь шиг тийм гоё байгаа. Энэ ч бодохоор гоё юм даа. Тийм. Чи бүжиглэж чинь үү? Би одоо харин жоохон хөлөө амрааж байгаад босч бүжиглэлээ. Гоё гоё. Яг хөл нүцгэн еснээр явсан чинь хөл амраад бүр аймар гоё. Яа, саран дор байна бид нар. Яасан бэ атна зүгээр үү? Өчигдөр оройноос хойш гүйлгээд юм идэж чадахгүй бүр яг өлсөж хүл. Чи тэгээ надад хурдан хэлэхгүй. Надад гэдэс гүйлгэхээр уулыг энэ Proba биш acute гээд илтгэл байгаа шүү дээ. Ашгүй. Тэгээ чи гэдэс гүйлгэлээ энийг уулаа тэр өдөртөө зүгээр за юу. 3 сараас дээш насны бүх хүн эргэлж болох юм. А Proba биш acute нь Монос Аз фарм болон бусад бүх эмийн сангуудаар худалдаалагдаж байгаа юм байлаа шүү. За маа. Тэгээ ер нь заавал гадаад гэлтгүй хүн хөдөө гадаа явна. Ер нь гэрээс өөр газар хоол идэхэд гэдэс эвгүйрэх байж л байдаг. Тийм болохоор Proba биш acute байнга авч яваарай манайхаан. Хамтран ажиллагч Proba биш acute. Ко Самуй арал дээр сайхан самуурлаа. Найзуудтайгаа таараад ер нь хэд хоног арал дээр маш сайхан өнгөрөөллөө. Одоо буцаад Бангкок руу төв рүү буцана. Амралт ер нь сайхан явагдаж шүү. Back to Bangkok. Адал явдал үргэлжилсээр. Oh, hello. Hello. Хаск зүггүй. Сэрүүтэж явъя. За ингээ мопедо дуудчихна. Хойноо суугаа явчихна. Хамаагүй хурдан. Thailand very good. Yeah, Thailand is very good. Very friendly people. Wow, very good. Yeah. Мопед нь бас хямдхан болохоор гоё. Яг нэг хүнд бол. Чатучак маркетэд ирлээ. Энэ болохоор зөвхөн амралтын өдөр ажилладаг юм байна санаа. Хагас бүтэн сайн л дээ. Өнөөдөр бол бүтэн сайн өдөр. Байн дотор юу байдаг юм бэ лээ сонирхоцгооё. Манайхаар бол нарантуул юм уу даа. Бүх л юм байна. Ер нь захын үнэ ямар байдгийг хамтдаа харцгаах уу. За 65 бат гэдэг бол 6500 гэсэн үг. Бүх тооных нь ард ер нь 2 тэг тэг 50 гут Монгол мөнгө болчихж байгаа гэсэн үг. Шортууд бол 20 мянга л гэж байна. Ер нь бол бас Монголыг бодвол юмных нь хямдхан шүү. Дундаж хоолны үнэ, дундаж хувцсны үнэ нь Монголоос хамаагүй юм. Тэгсэн мөртлөө дундаж цалин 4 5 сая. Халуун байлаа гэдээ бас халуунд хамаагүй хөвөтөө сууж болохгүй. Яагаад гэвэл халуун хүйтэн харшлаад хоолой өвдөж магадгүй идээлээ те. За энэ зах дээр ингээд гар угаадаг угаалтур байна. Нэг бат хийгээд угаах юм шиг байна. Зоос хийгээд те. Гадуур явж байгаа л 1000 төгрөгийн машин тэгээд гараа угаачих юм шиг гар заваарсан байвал сайхан сайхан. За энэ миний хажууд ингээ харагдаж байгаа бол Түк түк гэдэг нэртэй таксинууд. Жуулч нар аягүй их сууна. Түк түк бас жоохон үнэтэй юм байна лээ. Аппликейшн биш яг тохирж явдаг юм байна лээ. Манай тайч ч. Well, you don't done me and I better felt it. За ингээд хаа сайгүй cover дуулаад урдаа sub тавьчихна. Ямар ч ажил хийж байгаа байхгүй да. Жуулчдаас. За хэдүүлээ бас урамшуулъя. No more. Thank you so much, Trinity. Thank you so much. Таиландын нарантуул зах бол пиг байт юм байна. Тэгээ шөнөжингөө ажиллана. Тэгээ жилдээ угаасаа дор хаяж 22 сая жуулчид ирдэг болохоор бас аргагүй байхаа тий. Эдийн засгийн эргэлт аймар байхаа. За манай дөк бас Баян Шанхай. Яг загвараа шал ондоо болгоод хүрээд иржээ. Баян Шанхай. Зах руу ороод шал ондоо болоо гарч ирлээ. Йо йо йо. Аа. Энэ 30 энэ 20 гэж. 30 20. Дажгүй асгалаа юм шиг тий. Гоё гоё. Гоё гоё. За орой шавахгүй. Аа гэж. Тийм бид түг түгнээ суугаа явж байна. Захаар хийс байгаад бид хоёр буудал руугаа очиж цүнхээ тавих гэж явж байна. Тэгээ буудлаа харуулад тохирох гээд хэдээр явах уу гэсэн чинь 25 мянгаар явна гэхээр нь үгүй гэсэн чинь за тэгвэл 20 мянгаар гэхээр нь за таксид идэ гэсэн чинь за 15 мянгаар явъя гэхээр нь за тэгье тэгээд 15 гэхээр явчлаа. Ингэж шахах. Тэг. Slowly удаан амьдарнаа. Okay, let's go. За энэ миний саяны харуулсан барилга бол Siam Paragon гээд Бангкокийн хотын төвд байдаг айгуу том mall. Тэгээ хотын төвөөр явж байна. Энэ айгуу бас гоё зохион байгуулалттай байгаа биз. Ийшээгээ Central World гэдэг дэлгүүр рүү явж байна. Тэнд манай нөгөө хэд байгаа гээд тийшээ уулзах гэж явж байна. Вау. Вау л да. Ямар гоё юм бэ. Таиландууд заанаа шүтдэг те. Энд ч бүр зааны бурхан байна. Тэгээ түүндээ залбираад байж байна. Манай Таиландууд бас. За энэ чи Ганеша гэх бурхан юм байна. Амжилтын бурхан тийм ээ. Залбирал нь бичсэн байна. Гурван удаа уншина гэж байна. Ер нь тэгээд амжилт тийм ээ, ирээдүйн ажил үйлс бүх юмаа даатгаад залбирдаг бурхан байна Ганеша гээд. Аа тэгээ ирээдүйн бүх юм сайхан байх болтугай. China Town-д ирлээ. За айгүй хятад бичигтэй байгаа та бүхэн анзаарч байгаа байх. Баахан хятад ресторан, бар, хоолны газар байх шиг байна шүү. Дэлгүүрүүд аюу хүнтэй юм байна. Сонин сайхан юу байна? Бангкокд ингээ алхаа явж байхад нэг зүйл айгүй сонин. За яг хоёр алхаад шал ондоо үнэр үнэртэнэ. Дахиад хоёр алхаад ондоо үнэр, дахиад хоёр алхаад ондоо үнэр. Тэгээ хамгийн гол зүйл нь юуны үнэр үнэртээд байгааг нь мэдэхгүй. Баас, шээс, хоол эсвэл юу ч юм те бүгд холигдоод үнэртээд хоёр алхаал. Төгөлдөр хуурчин ажлаа хийж байна. Цэрүүн болоод буудал дээрээ ирлээ. Тэгээ өнөөдөр өдөр бас их юм идсэн болохоор хөнгөн жим центр идээд пиво ууж жоохон чиллэрч байгаад л амарчъя гэж бодож байна хөнгөхөн. Тэгээ Монголд байхад байн уух дуртай Сам Игэл гэ пив яг энэ манай зочид буудлын хажууд нэг ийм гоё залгаа газар зарагдаж байна. Тэгээ Монголоо санаад Сан Мигел ууж байна. Энэ пив нь Филиппин пив дээ дэлхийн 80 гаруй оронд зарагддаг гэдэг байгаа. Та бүхэн бас энэ пивийг сайхан уугаарай. Тэгээ биднийг бас дэмжиж хамтарч ажиллаж байгаа Сан Мигелийн хамт олондоо баярлалаа. Юм нэгээ сайхан зарагдаад байж байна. За өглөөний мэнд ээ. Хотын амьдрал, арлын амьдрал шал ондоо шүү. На буудал. Буудалдаа сайхан гом идэж байна. Байнга бас хоолны газар ороод байхаар бас жоохон сонин Бүдэлгүүдэд байна дээ. Хай хай бүдэлгүйдэх магадлалтай юм те. Жоохон биедээ дасан зохицсон хоол идэж байна. За явъя да. Халуун оронд сахлын хэрэг алга. За нарны тус сайн түрхэхгүй бол. Тэгээ ер нь нарны тус түрхсэн түрхээгүй сайхан борлож шүү. За Таиландд ирээд 4 5 хонож байна. Анх ирээд Free Fire төгссөн. Одоо 4 5 болсон гэхээр одоо нэг түрхэх цаг нь болсон байхаа. Хэд хоног бол суух хүрэхгүй сайхан л байлаа. Гэхдээ ер нь сүүлийн 3 жил дараалж энд ирж байна. Гурван дээр нэг Free Fire авчирч түрхдэг. Байнгын ер нь хүлэрдэггүй шүү. Бид нэг явах бүрт бас Free Fire өгдөг. Free Fire-ийн хамт олондоо баярлалаа. Болдог бол духандаа түрхчихмээр л шүү. Тэгвэл дух бас хүлрэхгүй. Духандаа түрхчихгүй. За. Яг зориултынхаа л түрхье тийм ээ. Энэ бүр нөгөө хөлнийх байдаг гэсэн өөр юу юуных байдаг гэлээ. Ер нь хүлэрдэг газруудад түрхдэг зориултынх нь байдаг гэсэн шүү манайхаа. Хөдөө гадаа ер нь хаашаа ч явсан. Ер нь их хүлэрдэг хүнд бол Perspirex их зүгээр шүү. Холоос молоос бол бас л асуудал ч тийм ээ. За ингээ хатаачаад гаръя да.. За, лифтээр бууцгаая гэсэн чинь мангар удахаар биш үү? Ийшээ хараалаа. Энэ байгаа. Гарч болдог юм байл шүү дээ. Тэгээ 15 давхар. Энэ бараг доод талын 14 давхрын хүмүүсийн балкон юм шүү. Тийм шиг. Жеки Чан байсан бол ийшээгээ үсэрч чадах байх та тий. Чамд гэхдээ ийшээгээ үсэр 100 сая доллар өгье гэж өсвөө. Хаашаа доошоо юу? Тийм, саяны лифт рүү биш доод талын давхар руу. Балкон руу. 100 сая доллар. 100 сая төгрөг байсан ч гэсэн үсрэх юм байна. Би харахад яг далил байна л та тий. Зүүгдэж байгаа зөөлөн гулгаад. Зүүгдэхгүй үсрэх гэсэн. Аа. Энэ дээрээ гэхдээ ер нь нэлээд турж байгаа тий. Бүгжээ алдлаа. Хуруугаас ураад уу? Тийм. Би далай дотор. Хуруугаараа турж ийн гэсэн чинь бүр аймар турж байна гэсэн үг шүү дээ. За, усан цэлхийн өмнөх болон дараах жингийн харьцуултыг үзэх үү? За, тэгэхээр. За, тэгээ нэг бат хийгээд жингээ үзэж болдог машинууд хаасайгүй байд юм байлаа. 69 байл та. Үгүй 68.9. Цүнхээ авах юм уу? За, арай 97 биш ээ. За, цүнхээ авъя гэж. Утас бол бас жинтэй шүү. Тэ. А, тийм байлгүй дээ тэ. 93. 93 6. Таиландын халуунд бас дасаж явах шиг байна. Бүр аймар халуун санагдахгүй байна. Яг гоё хэвийн байгаа юм шиг санагдаж байна. За, юу гэнэ? Entrance to Adventure Park and Water World. За, тэр зүг рүү л юм байна те. Тэгээ нэг дэх өдрийн өглөө. Тэгэхээр бас хөнгө. Хоёултайгаа юм. За, өнөөдөр ёстой доторх хүүхдээ аймар баярлуулах нэ. Тийм гар үсэг зуруулт юм биш шүү дээ. Одоо нөгөө аюултай маюултай тий. Аа, бас өхүүл. Өхүүл харамсалгүй шүү. Гэтэ өгөхгүй. Бүх юм дээр тоглох билүү? Бүх юм дээр сууя. Ганцхан болгон гэтэ гайгүй юм шүү. Ингээ харахад үгүй юу? За, түрүүний үүдэнд харагдаад байсан галзуу болгоно бол арай хүүхдийнхээ юм шиг байна. Харин жинхэнэ аймар нь бол энд байсан юм байна. За, энэ дээр бид тэр шууд хамгийн эхэнд суух нь. Хамгийн эхний тоглоом. Хамгийн урд сууцгаая. За, хамгийн урд суусан. Мик маань гайгүй байгаа. Доороо гიშгэхгүй болохоор бас гоё юм дээ. За, дээшээ гарч ийн. Хойно орилол ах шиг байна айгаад тааруулаад ингээ барина. Камера алдаа шах. За, бэлэн үү? Йоо. Йоо. No. No joke. Тоглоом биш бай. Яа, сая дөнгө Аймар тий. Би бүр манарч. Би бүр яг камер унах гэдэг санагдаад бүр тас зуураад цааш аймар юм байна. Аймар юм байна. Bye. Thank you. Салаатай. За, бид хоёр Тэр зав бас гоё харагдлаараа. Өө, тэр бүр арай аймар зав байна. Хүн их болчих юм байна. Ааха. За, бид хоёр алсыг харах чинь цугч чинь. Сонирхолтой шүү. Hello. Hello. За, бид хоёр ийм онгоцонд суух чинь аймар урт замтай юм байна. Камер норж магадгүй болохоор микгээ далд хийчлээ. Окей. За, ингээд суучих юм байна. Хойш явахад эргээ харчаад яадаг. Ингээд болно шүү. Манай хурдан мó. Газ ингээд. Тэгээ зэ. Урсгалаараа бид хоёр урсгалаараа явж байна. Тэр чи. А damn, anaconda. За, одоо дээшээ өсөх юм биз дээ. Аа, эргээш чи. Эргээрэй, газ. Гараа өргөстэй юм. Сонирхолтой юм байна. За, хаана босож ирэх нь байх юм те. Эргэсэн. Тун зугаатай юм. За одоо том drop, хамгийн том. За барын хамаар ороод Арслангийн хамаар гарах нь дээ. За энэ буунда. Damn. Гараа өргө. Үцгээ. Тэгээ гараа өргө. Вүү би ухаалт. Ард нь нэг хүн аа ухаалт. Одоо нь гоё. За. Араас шаа. Үргэлдээ. Яа. Сонирхолтой байна. За энд бас нэг гоё сонирхолтой хөөрхөн тоглоом байх шиг байна. Тойроод явдаг, дээшээгээ явдаг. Одоо чи бүр дээшээ явна шүү дээ. Дээш нэлээд өндөр байгаа байхгүй хагаа. Дээш явдаг. Доош яасан өндөр байна уу? Харин тийм ээ чи нэлээд өндөр байсан байна. Доош яасан ямар өндөр юм бэ? Фуяа гэсэн. За энэ тоглоом бол бас no joke байна шүү дээ. Энэ чи жоохон бид гарч болохгүй байна. За энэ гул суураар ингээл гулгахандаа. Тэгээ сая энэ тамхи татж байгаад нэг сонирхолтой марлаа. Сонирхолтой юм гэж. Энд бас өөр монгол хүн байгаа юм шиг байна. Хогийн савнд Монгол change-ний хайрцаг байна. Хор 5 4 үсэг нэгэд. Энэ парк дээр өөр монгол хүн байгаа л юм байна. За ингэж байгаа л яваад үзэхээс. Yeah. Yeah, long your hand. Okay. Damn. Гоё юм байна. Одоо энэгээр явж үзцгээе. За чи наагуур гулалаа юу? За энд за би энэгээр гулалаа. Явцгаая. Оо энэ гоё юм байна. За Siam Amazing Park дээр бол өстө өнөөдөржингөө шавигаа хамт тоглолоо. Усан парк дээр өдөржингөө өнжлөө. Тэгээ жинхэнэ доторх хүүхдээ үнэхээр баярлуултлаа л тоглолоо. Бүх тоглоомнууд дээр хязгааргүй тоглох болохоор ингээ баахан гусаад байгаа тэр айгуу гоё байлаа. Тэгээд энэ паркийн бүх тоглоомууд л ер нь гоё байлаа. Тэгээ одоо парк нь хаа чинь тэгээд явцгаая да. Siam Park-та баярлалаа. За Бангкокт Нана гээд бас алдартай шөнийн гудамж байдаг. Тийшээгээ явж гин. Тэр гудам ер нь жоохон нэмэх 18 тал руугаа, ер нь жоохон зугаа цэнгэл тал руугаа гудам. Тэгэхээр ер нь бичлэг нэг хийлгэхгүй байхаа. Тэгэхээр ер нь яг зүгээр гаднаас нь л хальт харах байх. Зарим газар бас мөнгө төлөөд бичлэг хийж болдог. Доторхыг харуулад ямар байна энэ тэр гээд асуугаад болно гэвэл аваад болохгүй бол тэгээ зүгээр гадаах хэсгийг харцгаая. Nana Street. Оо манай том бар байна. Эй, дэлгүүрдээ таарлаа. За Nana Street болоо. Nana Street ч бас Nana штэ тий. Нана юм. Тэ. За энэ ингээд нөгөө тойроод байдаг аймар том бар. Ингээд тойроод тус тусдаа өөр өөр штэ. Энэ дотор бичлэг энэ дээр хийлгэдэг. Ийшээ ямар ч орох байх гэхдээ бичлэг хийж болохгүй. Аа дуух юм авч болохгүй маань ийшээгээ. За энэ чинь Hooters гээд бар байна тэ. Аа том хүүхдээ хүүхэн хоол зөөдөг гэж шүү. За ер нь л завгүй дүүрэн гудамж байгаа гарч байгаа байхаа тий. Бангкок ч унтдаггүй хот гэдэг лөө. Аа унтдаггүй хоо. Хамаа босоо. Тэгснээ өдөр хэд шал ондоо болсон байх тий. Бүр яг меню харуулж штэ. Sex show гэдэг. Тийм үү? Тий. ไม่เปิด Тэгээд та тэр анзаарч байгаа бол хажуу зогсож байгаа эмэгтэйчүүд бол яг бараа шиг зогсож байгаад Тэгээ энэ гудамдаа бол ер нь иймэрхүү юмны хамаагүй байт юм шиг байлээ. Тийм болохоор яг энэ зугаа цэнгэлийн яг аймар гудам байхаа. Дэлгүүр дүүрсэн бараа шиг ингээд байж байгаа байхгүй юу? За одоо энэ Нана Плаза руу орох гэж үзье. Яг ч камер гэхдээ бичүүлэхгүй байхаа. Юу ч орцгооё. За Нана Плаза руу бид хэд орж гараад ирлээ. Энэ дотор бол бичлэг хийлгэхгүй байна. А мөнгөний төлөө бичлэг хийж болох уу гэсэн ч гэсэн болохгүй байна. А яагаад гэвэл үнэхээр бас бичлэг хийгээд ч гэсэн ийшээгээ пост болохгүй зүйлсүүд болд юм байна. Тэгээ ер нь сайхан өөрсдөө аялаад энэ гудмаараас нэг тойроод явхад зүгээр байхаа. Гэр бүлээрээ биш яг найзуудаараа ч юм уу ганц бие тийм үеэрээ ч юм уу эсвэл ер нь бас хоорондоо нээлттэй хосууд байдаг шүү дээ. Тэгвэл ингээ бас ирэхэд бол ер нь их сайхан гудам байна. Өөрсдийн нүдээр ирээд өөрсдөө гоё мэдрвэл үнэ гоё санагдлаа. За, жоохон Нана Плазагаа тэгээ тойрж байгаа харж амръя дөө. Харж хийж буудлын руугаа явж. За, өглөөний мэнд ээ. Өчигдөр орой энэ газар сайхан пиво ууж байгаад Нана Плазагаар тойрж байгаад босч ирээд буудалдаа амарсан. Тэгээ сэрчээд сайхан өглөөний цайгаа уух гэж байна. Өнөөдрийн өглөөний цайнд бас хөнгөн юм идэнэ. Йогурт, тэгээ дээр нь Provision Fiber гээд дөрвөн төрлийн 3 тэрбум ашигтай бактеритай эрүүл мэндийн дэмжих бүтээгдэхүүн байгаа. За, энийг бол ер нь бүх насныхан хэрэглэж болно. Өглөө ерөнхийдөө овёос юм уу тарганд ингээ хийгээд эсвэл усанд найруулад уучих юм байлаа. Амт бол зүгээр. Тэгээ өдөрт нэг ийм Provision Fiber уучихсан байхад 10 банан, 700 г хөх тариа, тэгээ 40 хумс сармистай тэмцэх хэмжээний эслэгийг авдаг гэж байгаа. Тэгээ энэ бас өтгөн алалтын эсрэг бэлдмэл юм байлээ. Тэгэхээр ер нь нэлээн уяг өлсөх мэдрэмжийг бууруулна. Тэгээ бид нартай бас хамтран ажиллаж байгаа Pharma Vision-ы хамт олондоо баярлалаа. Тэгээ та бүхэн Proba Vision Fiber эрүүл мэндийн дэмжих бүтээгдэхүүн хэрэглэж эрүүл мэндээ дэмжээрэй. Баярлалаа. За, Бангкокт гадаа бороо орж байна. Ер нь бол борооны улирал нь 5-аас 10 сард. Тэгээ өвөл бороо орвол бас гоё байх даа гэж бодоод бороо орохгүй байх даа гэсэн чинь харин өнөөдөр орчлоо. Өнөөдөр сүүлийн өдөр те. Юу их вэ? Энэ чинь нэг хоол туу. За, тэгээ явж пош идье. За, пош ирсэн. За, боллоо. Нэг гоё үхрийн махтай коммент шөнө идмээр байсан. Яг пош л байсан байна. Аймар гамтай. Гадаа нар гарчлаа. За, өнөөдөр сүүлийн өдөр массаж хийлгэе тийм. За, ингээд л бариулах юм байна да. Окей, сайхан бариулцгаая. Ингээ бүтэн биеийн нэг цагийн массаж Монгол мөнгөөр 30 мянга. За, бэлэг эрхтнээс бусд бүх юмаа л бариуллаа. Хөл, гар, толгой, бие, нуруу бүх юмныхаа чилийг гаргалаа. Хүний бие чинь ямар ч их дуугардаг юм те. За, сайхан боллоо. Гарцгаая. Галсан руу дээр хэсцгээе. За, юу идэх вэ? Тийш очиж шар айраг уугаад хоол идчихээ тэгээ шар айраг уугаад тэгээ байж байгаад буудлын руу очиж амрах байхаа. Амаргааш явъя та. Say hello, girlfriend. Hey, hello, how are you? Your boyfriend is driving right now. За, Khaosan Road ирсэн байна. Я энэ чинь матрыг зүгээр ингээд шорлог хийсэн байна. Окей. Бичлэг хийхэд 10 бат гинэ. Би идэхгүй зүгээр л 10 бат өгч бичлэг хийх гэж. So 10 baht, right? 10 baht. Okay. За, энэ бүрээр ингээд нуруугийн шулаан хийсэн байгааз шорлог хийгээл идчихнэ. Иддэг идэхгүй. За, энэ нөгөө баахан шавжнууд байна. Аалз, хилэнц. За, гарууд ингээд шууд Khaosan Road дээр шивээс элэгж байна. Залхууд нь бүгд ажиллаж байна шүү. Залхууд гэж хувцсны дэлгүүрүүд нь массаж, шивээс, хоол, янз янзын бүх юм байна да. За, Khaosan Road-ын яг хажуу талд хоолны гудамжинд Бангкокийн сүүлийн шөнийнхөө оройн хоолыг идэх гэж байна. За, би энэ чинь грил чарсан дахиад шарсан өндөгтэй булаатай шөлтэй. За, гаднаа юу аав? Аа, галуу. Галууны мах уу? Галууны мах булаатай. Гадаад явж галуу шувууны Галуу шувууны мах идэн дээ тий. Гадаад явж галуу шувууны мах идсэн байх шүү гаднаа. Галуу. За, амсын галууны мах. Аймар лаж. Танд галуунд аймар дуртай. Галуу амстай. Одоо орохоор татан уухаар. Гоё газар шүү газар. Энэ замаар нь хүн ч яваад машин ч яваад тийм ээ. Шөнийн нэг цаг болох чинь. Жилийн 365 өдрийн турш шөнө бүр ийм байдаг гэж бодохоор энэ улс ингэж хөгжихгүй яах вэ? Тэгээ бид хэд ч гэсэн уул нь юугаараа бодох тийм ээ. За, энэтэй сууж нэг ганцаас би уух юм уу да тийм ээ. Хүмүүс онгоцон дээр шоудаж явж байна. Хаа. Бас гоё хаа. За, тэнд үзэсгэлэнт Ват 10 хийд байна темпл. Тэгэхээр бид хэд маргааш Монгол руу буцана. Тэгэхээр өнөөдөр бид хэд аяллын нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. За, ирээд шууд Ко Панган, Ко Самуй арлууд руу явсан. Тэнд хэсэг амарч зугаацаж цэнгэж байгаад жоохон жоохон бичлэгүүдийн хэсгүүдээ хассан. Гэхдээ бүх зүйл гоё байна. Тэгээ энд ирээд зугаалсан, бас тоглосон, бас л цэнгсэн, бас л юм үзэж энэ тэрүүгээр л явсан юм байна. Ер нь нийтээрээ адилхан юм байна. Тэгээ энэ ч усан парк дээр тоглох надад бас хамгийн гоё байсан. Энд бас үнэхээр гоё шүү. Chill. За, тэгээд энэхүү аяллын дугаарууд дээр бидэнтэй хамтран ажилласан байгууллагуудаа баярлалаа. Pharma Vision-ы хамт олонд баярлалаа. Камера ашиглуулсан Hobby Zone-доо баярлалаа. А биднийг хөлсгүй аяллуулж байгаа Perspirix-та баярлалаа. Мөн орой болгон амны цангаагаа тайлж байгаа Сан Мигэл шар айргийн хамт олондоо баярлалаа. Тэгээ ер нь цаашдаа олон олон газраар аялаж олон олон аяллын нэвтрүүлэг хийх байх гэж найдаж байна. Та бүхэн ч гэсэн сайхан ийшээ тийшээ аялж явж гоё үзэж мэдэрч яваарай гэж хүсэн ерөөе. Дараа шинэ дугааруудаар удахгүй уулзцгаая. Баярлалаа, баяртай.